Өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ бүхнийг амжуулагч гайхамшигт эмэгтэйчүүд та бүхэндээ зориулан хүргэдэг эзэгтэй нарын цаг нэвтрүүлгийн цоо шинхэн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Студид хүрэлцэн ирсэн хүнтэй зочноо танилцуулъя. За Alimax компани грант дах салбарын эрхлэгч оюун буян хүрэлцэн ирсэн байна. Танд өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та нарт өдрийн мэнд хүргэе. За сүүлийн үед нилээдгүй эрэлттэй байгаа гайхамшигтай дөрвөн бүтээгдэхүүнийг та бүхэндээ өнөөдөр танилцуулах болно. Тэгэхээр сүүлийн үед хүмүүс маань хэрэглээд үр дүнгээ мэдэрсэн. За дэлхийн бас өнцөг булан бүрт бас энэ хүү бүтээгдэхүүнийг хэрэглээд үр дүнгээ мэдэрсэн байгаа. Тийм бүтээгдэхүүнийг яг одоо танилцуулах гэж байна. Тэгэхээр Alimax-ийн дөрвөн шидэд дөрөв гэж баг нэрлэж байгаа тий гадуур. Тэгэхээр энэ дөрвөн бүтээгдэхүүнийг өнөөдөр товчхон танилцуулаач. За сайн байцгаана уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе та нартай. За манай дөрвөн бүтээгдэхүүн ерөнхийдөө бол бараг л бүх хүмүүс бол мэдж байгаа. Тэгэхдээ бас мдээгүй үзэгчд байдаг учраас товчхон бас одоо хэрэглэх арга замаа хийсэн технологи орц найрлагыг нь бас дурдхан зүйтэй болов гэж бодож байна. За манай энэ дөрвөн бүтээгдэхүүн болохоор ерөнхийдөө хүний одоо хоол олсруулах эртний системийг алгасаад кодод гэдгийг алхах гэсэн үг шүү дээ. Шууд цус руу ордгороо даваа талтаа гэсэн. Өөрөөр хэлбэл хилний доотлын өргөн хөх цус руу цацаж өгнө гэсэн. Цацлаа 2-5 секундэд цусан зордог. 15 секунд гэхээр энэ бол хүний бүх одоо биеинд хүрсэн байх ёстой гэсэн байдаг учраас үр дүнгээ маш сайн гаргаад байгаа гэсэн. За бидний идэж ууж байгаа хоол унднаас авах ёстой нөгөө эрдэс минерал, витаминууд ерөөсөө л энэ дотор байгаа л гэсэн. Энэ ерөнхийдөө бол манай энэ бүтээгдэхүүнүүд маань одоо шинжилгээ одоо цэвэр хүнсний бүтээгдэхүүн гэдэг одоо тодтголтой хүнс шүү дээ. Бид нар хоолундаас авах юм бол авч яана л гэсэн. Энийг яагаад авах болсны шалтгаан нь болохоор бид нар өөрсдөө энэ одоо бидний нийгэм одоо хөгжих тусам бид нар технологийн тэнцвэр алдагдаж байна. Идэж ууж байгаа хоолунд маань одоо яг одоо дээр үеих шиг одоо бидний ярьдгаар нэг ориг биш болоод эхэлж байна шүү дээ. Эннээс үүдээд бид нар одоо өвчл их үүсэж байгаа учраас энийг л одоо бидний одоо нөхөж өргөтэй л гэсэн энэ бүтээгдэхүүнүүд байна. За тэгвэл хамгийн ихний энэ одоо ягаан өнгөтэй бүтээгдэхүүн болохоор одоо цуснд байгаа хор орлого бохирдлыг цэвэрлж өгдөг. Үндсэн манай компани суур бүтээгдэхүүн гэсэн. Эдний аль нэг хэрэглэсэн заавал энийг хамт хэрэглэж явах ёстой. Энэ бүтээгдэхүүнүүд нь болохоор цуснд байгаа тэр хор орлого бохирдлыг цэвэрлээд ирэхээр л хүн өөрөө эрүүл болоод ирнэ, залуу болоод ирнэ л гэсэн. Ер нь бол хүний өвчлөлийг энэ эрдэнэ суд гаргасан эрдэмтэн маань болохоор өөрөө судалгаа хийсэн юм л маш олон жилийн судалгаа хийж гаргахад хүн ерөөсөө яагаад өвдөг цусны бохирдлоос олж өвддөг юм бэ? Эрдэс минерал дутагдлаас олж өвддөг юм гэдгийг гаргасан. Тэгвэл энэ цусны бохирдлыг яаж цэвэрлэх вэ? Энэ эрдэс минералыг яаж нөхөх вэ гэдэг үндсэн дээр их олон жилийн судалгаа хийж гаргаж ирээд энэ бүтээгдэхүүнээ нано технологиор үйлдвэрлэсэн. Хилний доотлын өргөн хөгжсөөр цацгад нано технологи одоо хамгийн одоо эсийн төвшөнд үйлчилдэг учраас эд эсийг маш хурдан сэргээж өгнө л гэсэн. За ийм учраас энэ бүтээгдэхүүнүүд маань хурдцтай үр дүн өгöd байгаа гэсэн. Түүнээс ямар нэг хими орц найрлага бол ороогүй. За хими орц найрлага ороогүй байгаа учраас энэ бүтээгдэхүүнүүд нь одоо жишээлбэл хавдартай хүмүүс гэл хэрэглэхэд харин тэр хавдрын одоо хими эмчилгээ хэлэгдэн штэ. Тэгвэл тэр хими эмчилгээнийх нь үйлчлэгийг нь сайжруулад өгнө. Одоо хор хорлогын биенээс нь тайлаад өгнө л гэсэн. Тийм учраас энэ ер нь шинжлэх ухаанаар батлагдсан одоо бүтээгдэхүүн байгаа учраас энэ бүтээгдэхүүнийг бол ер нь ямар ч хүн бол хэрэглэх хэрэгтэй гэсэн үг шүү дээ. За хоёр дахь бүтээгдэхүүнүүд нь болохоор хоол босруулах эртний системийг тэнцвэржүүлж өгнө. Хадаад гэсэн үйл ажиллагаа сайжруулж өгдөг, өргөл зөвхөлгөөний сайжруулж өгнө. За ер нь бол улаалт шархлаатай хүмүүсээр маш мундаг үр дүн гарч ирсэн. За бас чихрийн шижин өвчтэй хүмүүс тэр утгал ягаантайгаа хослуулж хэрэглээд үр дүн маш мундаг гарч ирсэн явж байгаа гэсэн. За энэ бүтээгдэхүүнүүд маань ерөнхийдөө бол хүний биеинд байгаа тэр хор орлого бохирдлыг цэвэрлэхээс гадна одоо тэр хеликобактер гэж бас манайхан ярьдаг шүү дээ. Хеликобактертэй хүмүүс тэр бол их үр дүн мундаг гарч байна л да. Одоо хүмүүс байна хэрэглээд одоо шинжилгээг дахин өгөөд үзүүлээд одоо хеликобактер гэдэг нь ерөнхийдөө хэвийн хэмжээнд очсон ямар сайхан юу болчлаа гэх тэрнээс үүдэлтэй улаалт шархлаанууд хүртэл арилж байгаа ингээд тохиолдол бас байж байна. За энэ бүтээгдэхүүнүүд маань 3 дахь бүтээгдэхүүн нь болохоор мультивитамин гэж байгаа. За мультивитамин нь болохоор дөнгөж төрсөн хүүхдээс авах бол бүх насны хүн хэрэглэнэ л гэсэн үг. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа тохиолдолд яг хөөрэ нөгөө эрдэс минерал ер нь бол витаминд бүгдийн дотор орсон байж байгаа. Одоо хүмүүсийн дутагтаад байгаа нөгөө захын мэдрэлийн хялгасан цуцын цусан хангамж багасчихсан. Ерөнхийдөө цусан хангамж гэдэг юм л сайжруулж өгнө л гэсэн үг шүү дээ. Цуцыг маань тэлж өгнө. За тэгээд хүний биед хэрэгцээд эрдэс минерал нөхөд ирэхээр аяндаа хүний эд эрэхтэн өөрийгөө эрүүлжүүлэх процессыг явуулаад байна л гэсэн үг. Түүнээс энэ бүтээгдэхүүнүүд маань хүний биеийн дураар эмчилгээ явуулаад байгаа юм бол биш. Ерөөсөө хүний эд эсрэг сэргээж өгдөг, дархлааг сайжруулж өгдөг, дэмжиж өгдөг учраас энэ бүтээгдэхүүн маань эд эсрэг сэрээд ирэхээр яг хүний эсрэг нь бол хөдөлгөөнг болцсон
байт юм байна, залхуу болцсон байт юм байна. Зарим эсвэл бүр алга болцсон байт юм байна. Тэгвэл эсийн төвшөнд очиад үйлчлээд ирэх нөгөө залхуу болцсон эд эсвэл хөдлөөд эхэлнэ. Өвчлөлтсөн байгаа эсийн төвшөнд энэ бүтээгдэхүүн хэрэглээ хоолоо идээд эхлэхээр сэргэж эхэлдэг гэсэн үг. Тэгэнгүүтээ өөрөө эрүүлжих процессыг маш сайн явуулж өгч байна л гэсэн үг байхгүй юу. Одоо нэг хэлгүй хүүхдүүд хилд ороод байгаа саажилтаа хүүхдүүд эрүүл болоод байгаа бүтээгдэхүүн харуулцтай хүмүүстэй. Одоо ялан дөнгөж уржиг дэрийн мэдээгээр хэвчэл яасан харавчсан одоо ямар ч хөдөлгөөнгүй байсан хүн энэ бүтээгдэхүүн хэрэглээл 10 тонж хахад одоо гэрийнхаа одоо бүслүүрээс гэрээ тойроод яваад эхэлж байна гэж сайхан мэдээ сонсогдчихлээ. За энэ бүтээгдэхүүнүүд маань хэрэглэж явах яхаа бид нар бас нэг нь бол үр дүн их сайн гарч байна л да. Давсганда маш их олон чулуутай нэг эмэгтэй байсан 3 сар хэрэгэлсэн. Тэгээ яг бас авч чадахгүй дунд нь тасалж хаад өчигдөр ирлээ. Өчигдөр ирээд авахтаа ирж авахаас өмнө одоо замдаа эхот харуулж шинжилгээг өгчөөд ирсэн байна. Тэгвэл маш олон чулуу байсан чинь бүгд байхгүй болсон. Дээрээс ганцхан ширхэг 3 мм-тэй чулуу үлдсэн байна гэдэг. Гэх жишээ нь үр дүн гарч байна. Тэгвэл зарим хүмүүс 3 сар хэрэглээ сайхан гэж чулуу нь хайлж чинь, зарим хүмүүс 5-6 сар хэрэглэж байгаа гэдэг чинь тэр хүний өөрийнх нь цусны бохирдол хэр байгаагаас шалтгаалаад хэрэглэх хугацаа хүн болгонд өөр л гэсэн. Түүнээс 1 сар хэрэглээд эрүүл болдог гэсэн гэдэг ч юм уу 3 сар хэрэглээд эрүүл болдог гэсэн бол тэр яг таны өөрийн бие ямар байгаагаа шалтгаалж өөр үйлчлэгээ үзүүлнэ л гэсэн үг шүү дээ. За тэгээ өчигдөр бас манай одоо солонгос байдаг хэрэглэгч маань ярьлаа. За тэр хэрэглэгч маань болохоор бамбаа булчирхан бүр хурц хордлохтой. Ер нь бол одоо хавдар тал руугаа орчихсон. Тэгээд хүнд өвчтэй гэж өөрөө яриад энэ танаа бүтээтүүнийг хэрэглээд үздэгэй мэлгээд авсан. Аваад 3 сар хэрэглэсэн. 4 сарын хэрэглээ захиалж аваад 3 сарын хэрэглээд 1 сарынхаа бас дүүдээ хэрэглүүлсэн. Тэгээ өчигдөр өөрөө яхаа яасан гэсэн би одоо ерөөсө бамбааных эмэг уухай болцсон. Тэг эмчдэрээ очсон. Эмч намайг маш сайн болсон байна гэдэг. За би яг одоо солонгост яг ингээд эмчлүүлээд яг энэ хэмжээний үр дүн гаргахад ямар хэмжээний мөнгө өгöd би юм болох вэ гэсэн чи сарын 10 сая воны одоо эмчилгээ хийлгэж ижил ийм үр дүнд гарна гэдэг. Тэгвэл би 10 сая воноор 1 сарын эмчилгээ хийлгэсэн дээр бол би 4 сарын дотор би $550 одоо солонгосоос захиал $550 би ийм сайхан болчлоо. Гэт ийм сайхан мэдээнүүд бол одоо байнга ирж л байна л да. Тэгэхээр бид нар ерөөсөө ямар ч хүмүүс өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарал заавал өөрийгөө өвдсөний дараа биш, бүр асуудал хүндэрсний дараа биш, эрүүл байх тусмаа энийг хэрэгжилж явах юм бол энэ айхтар өвчнүүдээс энэ одоо хүн тохирлуудаас одоо хол байж чадна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хүмүүсээгээ бид нар явахаараа ерөнхийдөө бол өөрсдийгөө бас эрүүл байхдаа хэрэгжилж явал их сайн шүү л гэж хэлэх гээд байгаа юм. За энэ дөрөвт бүтээгдэхүүн нь болохоор Vitality спрей. За Vitality спрей болохоор манай компани ер нь бол амьдрал бэлгэлэгч гэж хэлдэг. За яагаад амьдрал бэлгэлэгч гэж яадаг бол ер нь бол энэ бүтээгдэхүүн маань өөрөө болохоор даавар тэнцвэржүүлэгч бүтээгдэхүүн. Эрэгтэй эмэгтэйчүүдийн даавар тэнцвэржүүлэхээс гадна эрэгтэйчүүдийн төрүүлчирхааны асуудал, эмэгтэйчүүдийн өндгөх замны ойлынхаа экстаг шимэгдүүлж өгнө. Дээрээс нь өргөдөлтэй гэр бүлүүдээр маш мундаг үр дүн гаргачихсан явж байгаа. Тэгэхээр өргөдөлтэй гэр бүлүүд маань энэ хэрэглээд олон жил одоо үр суулгасан, сэтгүүлсэн гэл ерөөсөө тогтдоггүй байсан хүмүүсээ энэ хэрэглээ үр хүүхдээс учраас амьдрал бэлгэлж байна, аз жаргал бэлгэлж байна л гэсэн үг. За тэрнээс гадна энэ дээр хамгийн бас гол үйлчлэгээ тэгэхээр хадрын хэсэг хамгийн сайн шимэгдүүлэгч одоо ургамлын үндэснүүд орсон байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгээд ирэх энэ бүтээгдэхүүн хэрэглэж хавдартай хүмүүс хэрэглээд хавдар нь шимэгдээд байна, арилаад хоргоо хавдар шүү дээ. Шимэгдээд арилаад байна гэдэг чинь гол нь ерөөсөө тэр өөрөөсөө хэрэгцээтэй юм нөхөд авчиж байгаа учраас тэр хүний асуудал маш сайн шийдэгч өгч байна л гэсэн. За нийтэд дээр ер нь бол насанд хүрсэн хүмүүсүүдийн зайлшгүй хэрэглэх ёстой бүтээгдэхүүн маань энэ Vitality спрей юм байна. За манайхан болохоор даавар тэнцвэржүүлэх за наад чи хэрэггүй одоо би 50 хүрсэн одоо би 50 гарч байгаа хэрэггүй гэдэг байгаа. Тэр тусмаа хэрэглэх ёстой байхгүй. Яагаад бол дааврын өөрчлөлт явагдаад эхлэхээр нөгөө даралт ихсдэг багсдаг зүрх төсний асуудал үүсдэг гэх эхлэн штэ да. Тэгээ ер нь бол одоо бамбааны асуудал гэсэн дааврын одоо дотоод хөлбөрөөс явж байгаа. Тэгвэл энэ бүхний чинь энэ зохицуулаад өгч байгаа л гэсэн. Харин энэ дээр сөрөг заалтал байгаа. Яадын хэрэг артерийн даралт 180-аас дээшээ хүн хэрэглэж болохгүй, унаж татах хүн хэрэглэхгүй, 12 наснаас доош насны хүүхд хэрэглэж болохгүй, жирэмсэн буюу хөхөл өвчүүд хэрэглэхгүй л гэсэн заалттай. Бусад тохиолдолд нь ямар ч хүн хэрэглэж болно. За энийг хэрэглээд яг үр дүнгээ авсан хүмүүс маш их байна л да. Энэ дөрвөн бүтээгдэхүүнийг маань хэрэглэж байгаа ер нь бол арга зам хамгийн гол учир нь тэр. Ерөөсөө л одоо нэг цацаж ил хэрэглэж байна. Өдөрт 7 удаа цацна. Ер нь бол бүтээгдэхүүнээ маань ингээд цацлаа, ерөг хилээ өргөлөө ингээд цачлаа. 10 секундаар ч амаж имгээл байчин та. 10 секунд амаж имгээ байх хооронд галидийн цуцаар дахин нэвчж чана л гэсэн үг шүү дээ. Тэгээд 10 секундын дараа аянда ам руу ч шүлс дүүрээд ирэнгүүт энийг залгаад араас нь ногооныгоо яг адилхан замаар таснаа гэсэн үг шүү дээ. Ингээд хоорондынхын зайг 10 секундын зайтай цацаж болно. Ер нь яг боломж одоо мартахгүй гэдэг үндсээс болон 5 минут байсан ч юм болдог байхгүй юу. А тэгэхээр 5 минутын зайтай цацчихаа гэх тэгэхээр хүмүүс нэг мартчихад байна. 5 минутын хооронд бас их юм хийчээд идэг. Тэр хоорондоо мартчихад байгаа гэдэг байна. Ер нь бол 10 секунд байсан 5 секунд ялгаа байхгүй. Хамгийн гол нь зайгаа сайхан бариад цагаа бариад яваад өдөрт та өглөө 8 цагаас эхэлсэн бол
орой 8 цагт л дуусна гэсэн үг. Өглөө 7-д эхлээд орой 7-д дуусна гэсэн үг шүү дээ. Харин энэ бүтээтгүүнийг хэрэглэж байгаа үедээ усыг сайн ууж өгөх ёстой. Яагаад ус сайн уугаад байгаа юм гэвэл хүний биеинд байгаа хор хорлоо бохирлууд чинь гадагшилж өгөх ёстой гэсэн үг. Гадагшлахын тулд яг хөөр шингийн юм сайн ууж өгч явах ёстой. Тэгжээд таны шээсээр чинь, өтгөнээр чинь, нусаар чинь, нулимсаар чинь бүгд гардаг гэсэн үг. За зарим огт одоо хөлөрдөг хүн хөлс гардаг болчлоо гэж ярьдаг. Огт тууралт өгдөн гинтхэн туурчлаа гэж гардаг. Ерөөсөө 9 нөхсөөр гадагшилдаг гэсэн үг байхгүй. Яг энэ үед нь хүмүүс хамгийн гол нь тэгээд ирэнгүүт тооштой хэрэглэх ёстой. Сандраад болчдөг. Боли энэ таарахгүй юм шиг. Миний ингээд нүүрэн дээр гарчлаа гэдэг ч юм уу тий. Би захнаад ингэ тэгээ болчдөг байхгүй. Тийм биш ээ. Хамгийн гол нь энэ тэг тусмаас ерөөсөө 1-2 хоног үргэлжлэнэ. За манай одоо бас нэг хэрэглэгч байсан. Тэр болохоор маш их одоо арьсны тийм харшилтай юм байсан. Эхлээд энэ бүтээтгүүн хэрэглээд ер нь бол 2 сар хэрэглээд яагаачгүй. Юу ч туураагүй, юу ч хөдлөөгүй. Тэгсэн чинь 3 дахь сараас нь эхлээд битүү ингээд биеэр нэм туураад гараад ирсэн. За одоо яна миний ийм одоо ахичих шиг байна. Ахих бишээ наадах чи ер нь цэвэрлэгдэж байгаа. Одоо л яг цэвэрлэгдэж эхэлж байна. Тэгээд чи зүгээр ингээд хэрэглээд их хэрэглээд тууштай хэрэглэжсэн дараа нь ямар ч үгүй болчлаа. Өөрөө ингээд нэр алга болчт юм биш үү? Чи ингээд сайхан болчлаа. Тэрнээс дахиж гараагүй. Тэгэхээр хүмүүсийн нөгөө хэрэглээд эхлэнгүүт хурдан үр дүн яаж мэдэгдэх вэ? Хурдан хугацаанд нөгөө үр дүн гардаг уу гэж асуугаад байдаг байхгүй юу? Тэгэхээр түрүүний миний хэлдэгтэй адилхан ерөөсөө л таны өөрийн чинь цусны бохирдлоо шалтгаалаа янз янз зарим хүн хэрэглэсэн өдрөөс эхлээд үр дүн өөрчлөлт өгөөд эхэлждэг. Ерөөсөө ганцхан удаа ам руугаа цацуулчгаад явсан хүн дээр хүртэл өөрчлөлт гараад эхлэнгүүд одоо тэр би түрүүч хүн дээр ярьжсэн л да нэг эмэгтэй мэн одоо 3-4 сар биенийхэн нэмэрийг зогсцоо. За ер нь бол яг 50 гарч байгаа юм чинь төвшөлт болж байгаа юм байна гэж тоохгүй байсан чинь над дээр ирд мэдээлэл авчаад мэдээлэл аваад яг ингэж хэрэгэлд ингээд цацаж өгж байгаа шүү дээ. Цацаж өгөөл явуулсан оройн очоо биенийхэн нэмэрсэн. Тэгээ бүр гайхаад энэ ямар сонир ингэж хурдан бас үйлчлэлтгэл юм байх таа. Тэгээ анзаараад байсан чинь тасралтгүй 2-3 сар юм яг жигдэрсэн гэж байгаа. Одоо хүртэл яг жигдэрж байгаа. Энэ бүтээнч үнэхээр ингэж мундаг үйлчлэл. Тэгвэл тэр хүн дээр их хурдан тэр хүний өөр бие организм бас мэдрэг байна. Бас өөрөө тэр хүн бас нэлээд бас бохирдол багтаа хүн байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд ирэхээр хурдан үйлчлэл хийж байна гэсэн. Бохирдол ихтэй хүн 3 сар хэрэгжилж исэн ч одоо нэлээд асуудал бас удаан гарч ирнэ л гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр санаа зовх юм байхгүй хэрэгэлдэг яг цаг хугацаагаараа хэрэглээл зөвлөхүүдтэйгээ сайхан яриад одоо даавар гарч байгаа утасна дугаарлага яриа тийм ээ. За одоо би яг ер нь бол манайх яг юу яадаг л да хэрэглэгч нартайгаа байнга манай зөвлөхүүд чинь холбоотой. За одоо яаж та яаж ингэрээ тэгээр ингээд байнгын зөвлөгөөгөө явцдаг болохоор одоо санаа зовх юм байхгүй. Ингээ хэрэглээд явж болно л гэсэн байна. За Алимаксийн бүтээгдэхүүнүүдийг бараг телевиз олгоноор сурчилж ийн хүмүүс ярьж байна. Зарим хүмүүс одоо манай яг эзэгтэй нарын цаг нэвтрүүлэгт оролцоод хүмүүс одоо хурч ирээд үр дүнгээ тайлгнаж байгаа хүмүүс маань яг л адилхан одоо телевизээс зурагтаас одоо мэдээлэл авсан. Тэгээд одоо ингээд эхлээд сонсоход бол үнэмшилгүй сонсогдож байсан. Тэгээ явандаа ингээд юуны магаад одоо ингээд хэрэглээд үзье гэдэг хэрэгжилж үзтэл одоо ингээд үр дүнгээ гарсан учраас ингээд сэтгэл догтлоо ч юм эсвэл ингээд бусадтайгаа хуваалцаж бас яг адилхан надтай ингээд адилхан өвчтэй тиймэрхүү хүмүүсээ бас мэдээлэл аваасаа гэсэн үүднээс бас хурж ирж үр дүнгээ хуваалцаж байна л да. Тэгэхээр танаа дээр хамгийн одоо боддоор за дээрээс нь хамгийн одоо энэ хүн ч одоо хэцүү дээ гэсэн одоо тийм онцлогоотой хүн ч юм хурч ирээд үр дүнгээ мэдэрсэн яг сүүлийн үеийн ямар тийм үр дүн байна. За яг түрүүний тэр миний тэр хэлдэг тэр хүн болохоор бас ер нь бол яг зарим хүмүүс хайлахгүй байна. Одоо чулуун минь хайлахгүй байна. Нэг хэр зэрэг удаан хэрэгэлдэг энэ төр гэж ярьдаг гэсэн үг. Яг тэр хүн маш олон чулуутай гэж хараа бас бодож лээсэн л да. Ер нь энэ олон чулуутай хүн нэрээ хэр зэрэг хугацаанд хайлах болоо гэж бодож байсан чинь тэр хүн ерөөсөө 3 сар хэрэгэлсэн. Тэгтээ бас тасалдаж хэрэгэлсэн шүү тэр хүн. Тэгээ хэрэглэхэд ингээд үр дүн гарчиж байгаа. За бас сая яг түрүүчийн одоо бас эзэгтэй нарын X хөтөлбөр орлоо тэр нэвтрүүлгээр үзсэн хүмүүс маань нэрээ бас өөрөө аваад хэрэгэлсэн. Өөр нэг сайхан үр дүн гараад ингээд явж байгаа гэсэн чинь хүүхэд нь одоо ачин нөгөө хордлого болсон юм байл хоолны хордлого болсон юм байна. Тэгээ бүр аргаа ядаад өөх юм болтох болохоо за энийг л ямар ч сайн гэсэн ингээл энийг ингээл цацаад өгсөн юм байна. Тэгэл ерөөсө тэр дороо ерөөсө хүүхдийн бүр хөлсөн гоожаал бүр ингээл би нэг сайхан тавирал айгүй сайхан болцсон. Энэ хүүхдэд хэрэглүүл болдог гэхээр хэрэглүүлсэн ч ястаа сайхан юм ингээл ингээ ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь бол энэс босод бүтээтгүүний хүүхдүүд хэрэглүүлэхэд бол ер нь зүгээр. За би бас дээр нэг ярьжсэн дээр хөх хотроо би бас ингээл бас ажиллаараа ингээ явж байхад багаан дотор хүмүүстэй тааралдаад явж байсан. Нэг хүүхд ингээд жоохон хүүхд маш их халуураад тэгээд ээж нь нөгөө буугаад нэг ирээн дээр зогсчоод багаан сал жоохон эмэнд явцсан байсан. Тэр хон хүүхд нь татаад ингээд 4 татаа бүр ингээд халуураад тэгээ хүмүүс гүйлдээд байхад яа гэсэн энэ хүүхд ингээд ингээгт нь одоо над ганцхан энэ миний хэрэглээ явжсэн энэ байсан. Тэгэхээр за энэс ингээд ямар ч байсан цацж халуун борсныг л тэгээ ингээ ойрхон цацж за миний 10 минутын дараа ороод иргээд
Тэгээд кофенд орсууснаа бас санаа зовоод яаж байгаа л гэж эргээд нэг удаачгүй бас эргээд орсон. Нөгөө айгүй хөөрхөнгөө босоо суучсан. Бөөр хацар мацар ингээд бүр туяачсан сууж байна. Тэгээд өвөн чи сая юу өгч вэ ингээ манай бүтээгдэхүүн ийм бүтээгдэхүүн байдаг юм а та одоо сонсоогүй юу? Ерөөс сонсож байгаагүй юм байна гэдэг. Тэгэхээр бид нэр яхагаараа байнга зурагтаар яриад байгаа хэрнээ мэдээж хүн болгон зурагт өгдөө сууж чадахгүй байгаа учраас яг нэг таарсан үедээ бас ингээ сонсоод хэрэглээд байгаа болохоор бид нар зайлшгүй л энийг хүмүүс хэлж явах хэвээр мэдээлж явах хэвээр юм байна гэдгийг л одоо бид нар ингээд сургалтын дээр ингээд хүмүүс ирэл за одоо өнөөдөр сонсоод ирсэн үү хэдээ сонсоод ирсэн урдан сонсч байсан гэхээр ер нь бол ихэнх нь анх удаага сонсоод ирлээ гэж байгаа юм маш олон байдаг. Тэгэхээр бид нарыг бас ингээд нэвтрүүлэг явуулаад байгаа маань бас нэг ямар нэг одоо борлогдохгүй байгаа ч юм уу те одоо бид нар зарах гэж ингээд байгаа юм биш ээ. Үнэхээр хүнд хүрч бас олон хүнд хүрч чадахгүй байгаа юм. Одоо 3 сая хүнтэй гэж манайхаа ярьдэн штэ тийм ээ. Тэгвэл тэний дөнгөж 1% л одоо манай Монгол улсад хэрэглээд штэ. Тэгвэл өчнөө хүмүүс цаана хэрэглээгүй хүн басаж огт сонсоогүй хүн байж байна. Тэгвэл энэ гарч байгаа үр дүнгээл яг бодитоор бид нар хүмүүс хүргэж яхад бол хүмүүс бол тэртээ энэ яг мэдээж одоо нэг бас нэлээх боловсрлоо бас сэтгүүлч хүн ирсэн л дээ надад тэгээд иржсэн. Яг нэг хүн худлаа ярьж болно, хоёр хүн худлаа ярьж болно, нэлээд хэсэг хүн худлаа ярина гэж байхгүй. Ингээд би танахыг байнга сонсдог. Одоо баг 2 жил сонсож байна. Тэгэд үнэхээр их олон хүмүүс дандаа ингээд өөр олон хүмүүс үрдэн ярьж байгаа болохоор би өөр танаа бүтээгдэхүүн авах байсан гэж бодсоор байгаад ирлээ. Тэгээд яг 2 жилийн өмнөөс эхлээд сонссон байнга сонсдог гинэ. Тэгсээр одоо шийдвэрээ гаргаж байгаа юм. Энэ бол яг мэдээж тэ хүн бас тэ яг хэрэглэх гэж байгаа юм бас судлах ёстой. Яг үнэхээр үр дүн гарч байгааг үедгийн бас бодитоогоор бас бодит хүмүүсийн үр дүн. Тийм учраас бид нар энэ бодит үр дүнгэл хүмүүстэй илүү их хүргэх сонирхолтой. Яг л одоо офис дээр байнга бодит үр дүнгэл сууж л юм л да. Байнга ерөөсөө ирээл одоо бүр явж чадахгүй байгаа л ингээд ирж байгаа хүмүүс ирээл одоо манай одоо нөхөр ингээд явдаг болчлоо. Одоо манай өвгөн одоо явж чаддаг байсан чи одоо сайхан болцоо энэ төр гэл ингээд үр дүн бол маш их байгаа. Ямар ч хүн дээр үр дүн гараагүй хүн гэж ер нь бол байхгүй л байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэд яг үр дүнгээ хуваалцсан маш олон хүмүүс би бас өөрийн бие харсан байгаа. За дээрэс нь яг энэ бүтээгдэхүүнийг бас авч хэрэглэх сонирхолтой маш олон үзэгчд байгаа хаа. Тэгэхээр яг аль салбараас очиж авах уу гадуур бол маш олон алимаксын салбарууд байна гэж байгаа. Тэгээд танай офис яг хааны үн ханшны хувьд бол яг гадуур зарагдж байгаа нь хоорондоо адилхан үнэтэй гэм болоо өөр үнэтэй гэм болоо. За манай энэ компани бүтээгдэхүүн бол ер нь бол нэг л үнэтэй. За бүтээгдэхүүнүүд манайх болохоор Гранд Плазагийн 6 давхарт байгаа. А корпусороор 6 давхартаар 100 гараар ирэхэд Алимакс гэж бичсэн манай офис байгаа. За офис дээр болохоор манайх одоо энэ бүтэн сойдроо өглөө эхний одоо ирсэн 20 хүндээ бас онцлогоогоо бид нар бас үнгүй хийж өгдөг юм. За яагаад энэ онцлогоо үнгүй хийж өгдөг вэ? Яг ерөнхийдөө хүмүүст бид нар бас хэрэглэхээс өмнө та ямар байна? Хэрэглэсний дараа ямар болох вэ гэдгийг одоо баталгаатай ингэж яахын тулд эхнийхээ 20 хүндээс ажиллагаа өнгөж өгдөө. Ажиллагаа маань бол ер нь бол 35 үзүүлэлтээр гарч ирлээ. Ямар эрдэс мөрөл дутагтаад байна уу? Хэр зэр бохирдолтой байна уу? Цуснд байгаа хор ордоо бохирлууд ямар байна гэдэг үе мөч ясан сэрхлэг бүх юм гараад ирнэ л дээ. Тэгээд хэрэглэхээс өмнө сайхан оншилж өгчхөөд хэрэглэснийхэн дараагаа 3 сарын дараа дахиж онцлоод харьцуулт хийж харуулж өгнө гэсэн. За тэгвэл одоо мэдээж хүн ил өвдөж байгаа юм мэдээж шүү дээ. За миний толгой маш их өвдөгсөн толгой өвдөхөө болчихлоо гэдэг ч юм уу. Нойр хөрдгөөс юм нойр одоо сайхан өвдөг бол гэдэг бол мэднэ. А яг нарийн судасны хатуурлууд нь хэр зэрэг байна уу? За одоо нэг ясан сэрэл хэр зэрэг хувьтай хөгдөж байна гэдгийг бол заавал тэр баталгаатай оншороо одоо хэлэгний өөгчлөлт, зүрхний өөгчлөлтүүд нь ямар ингэ гараад ирж байгаа учраас тэрийг харах одоо боломжтой байхгүй юу? Тийм учраас манайх одоо энэ бүтэн сойдэр 3 цагаас нээлттэй өдөрлөгтөө за өдөрлөгөн дээрээ бас бүтээтгүүнийхээ бас нэг сюрпризтэй одоо суглаатаа гэсэн үг ирж байгаа хүмүүс болгондоо бас үнгүй бас суглуулах тийм боломж байж байгаа. Харин энэ нэвтрүүлгийг үзээд ирээд ажиллуулж байгаа эхний 20 хүнд бол онцлогоогоо үнгүй хийж өгнө. За тэгээд дээрэс нь энэ бүтээтгүүнүүд нь болохоор ширхгийнх нь энэ ногоон өнгөтэй 100 сая төгрөгийн үнэтэй, нөгөө 3 нь болохоор 80 сая төгрөгийн үнэтэй. За энэ маань болохоор зах зээлийн үнээр одоо зарж байгаа. За энийгээ бид нар бас хямдруулаад зарж байгаа гэсэн үг шүү дээ нэгээс нь. За тэгвэл 16 ширхгээрээ 28 ширхгээрээ болохоор гэр бүлийн багц буюу одоо гэр бүлийн багц гэж хэрлэнтэй. Ер нь хямдралаа хэрэглэгч гэсэн хоёр төрлийн багц гэдэг байхгүй юу? А гэр бүлийн багц гэдэг нь болохоор 28 ширхэг бүтээтгүүнийг $605 тавнаа. Тэгэх юм бол ширхгийнх нь үнийг 50% хямдарч байгаа. Ширхгийнх нь $20 авчиж байна гэсэн. Нөгөө 100 мянгах бол $25 авчиж байна гэсэн. А тэгвэл 16 ширхэг нь болохоор ширхгийнх нь үн болохоор $23-уудаад $370 16. Энэ хоёр хямдралаар аваад хэрэглэх юм ядаж хэрэглэгч нар маань таслахгүй хэрэглэж чадна. Үр дүнгээ үзэж чадна гэсэн. За сар болгон мэдээж ингэж 340-аар аваад хахаар бас амьдрал ахуйд нь бас хөрөлцөхгүй бас хүмүүс бас байгаа шүү дээ. Тэгвэл тэр хүмүүс маань хямдралаа одоо үнээрээ захиалаад авчих юм бол ядаж тэр хүн тэр үр дүн гарах нь арай илүү өөр гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хүмүүс хэрэглэгчтэй болохоор манай одоо энэ өдөрлөгт одоо хамрагдаараа бас ирээ сайхан ажиллагаагаа хийлгээд дээрээс нь бүтээтгүүнээ бас манай грант салбараас бас ирж аваарай гэж бас хэлэх байна.
Тэгэхээр хүмүүсийн хувьд ялангуяа одоо өвчин за би миний одоо яг юу гэдэг юм бөөр өвдөд байна эсвэл толгой өвдөд байна гэж явж өөрийгөө нэг завтай үедээ очиж за нэг эмнэлэгт үзүүлээд гэсэн маш олон хүмүүс байдаг. Тэгэхээр өөрийгөө өвдөхөөс өмнө өөрчлөлт сэргийлж бас энэ дөрвөн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх боломжтой. Өвдсөний дараа бол маш олон одоо эмнэлгээр явдаг. Дээрээс нь цаг заваа гаргана. Нэг эмнэлэгт очиод нэг онш бол тогтоогддоггүй. Тэр бол яг одоо манай Монголын нөхцөлд бол бодит үнэн болж хувирж байгаа. Тэгэхээр нэг эмнэлэгт очиод дараагийн эмнэлэг дээр очиж дахин шинжилгээ өгж цаг заваа гарцдагын оронд та бүхэн бас грант дах салбар дээр очиод бас онцлуулаарай гэж хэлмээр байна. Яг энэ онцлогооны аппарат бас дэлхийн одоо яг ийм адилхан одоо онцлогооны аппаратуудтай 98% билүү те? 90 нь бол тий 90% болоос яг баталгаатай байдаг. Баталгаатай байдаг гэсэн. Давхраас нөгөө гадуураас шинжилгээ өгж байгаа яг шинжилгээтэй бас 99%-аар дүүцдэг гэж би бас сонсч байсан. Ер нь бол яг онцлогоо маань ингээд хүмүүс хийлгчээд хэр зэрэг найдвартай үнэн худлааг л асуудаг л да. Тэгээ бид нар болохоор ямар ч үсэн онцлогоог нэг та ингээд яг өөрөө ингээд өөр эмнэлгүүдээр бас давхраас онцлогоо хийлгээд үзээр анх болоод тэгдэг ус. Тэгээд нэг эмэгтэй дийжсэн энэ ирээд надад ирээд онцлуулсан юм байна л да. Онцлуулсан чи одоо савнда бол урагцагтай мямтай байсан одоо байна гэдэг одоо онцлогоо би хэлсэн юм байна. Тэгэнгүүт нь гараад одоо бас яхад оч харуулсан юм байна л да. Яхад оч харуулсан яхадаар харагдаагүй гэж байна. Байхгүй. Тэгэнгүүт нь сонгодоод оч үзүүлсэн. Тэгээ сонгодоод оч үзүүлсэн яг танахтай адилхан гээ гараад ирсэн. Тэгээд би танаа бүтээгдэхүүн аваа хэрэглээд дахиад үзүүлсэн гэж байгаа байхгүй юу? Дахиад үзүүлэхдээ ерөөс тэр хоорондоо хэлээгүй. Дахиад ирээд үзүүлэхдээ мям шимэгдсэн байна. За ингээ төрөө чи юм байсан чинь сайхан шимэгдсэн хэдэн сар хэрэглэсэн 2 сар хэрэглэсэн гэж тэгжсэн. Тэгээд дахиад нөгөөт чинь сонгодоо дээр очиод үзүүлсэн чинь байхгүй байна гэж гарсан. Айгүй мундаг бүтээгдэхүүн энэ онцлог нь аягүй сайн таардаг юм. Тэгээд найзаагаа дагуулж ирээд манай найзыг үзээдэх гэдэг. Найз нь үзүүлээд тэгэл бүтээгдэхүүн авч хэрэглэдэг гэсэн. Үнэхээр мундаг юм байлээ. Онцлогоо бол энэ. Гэтэ хүмүүс ер нь хэлтгэлдээ ирээд үзүүлж байгаа. Наа чи ямар сайхан нарийн гаргад юм бэ? Энэ яг ийм витамин дутагдж байна. Ийм эрдэс минерал одоо калий, магний дутагдж байна гэдгийг гараад тий гараад ирдэг юм байна. Энд ямар сайхан юм бэ гэдэг хүмүүс тэгдэг байхгүй. Тэгэхээр онцлогоо маань их алт дэлгэм зөрнө гэсэн асуудал бол байхгүй шүү дээ. Яг аппарат лим чинь коэффициентийн наан цаан зөрөө бол байж болно. Ерөнхийдөө бол ямар ч хүмүүс одоо энэ онцлогоо хэлэгчид бол нэг хайхтар одоо байхгүй юм байгаа болгочдөг ч юм уу тий байгаа юм байхгүй болгочдөг ч юм уу тийм асуудал. Харин цусаар өгдөг шинжилгээ бол манай дээр бол гардаггүй шүү. Энийг бас хүмүүс бас ойлгох хэрэгтэй. Ягаад бол хавдрын одоо шинж тэмдэг гэсэн тий одоо илэгний нарийн шинжилгээ ч юм уу хавдруудыг бол заашгүй та эмнэлэгт өгөх ёстой, цусаар өгөх ёстой, вирусыг цусаар өгөх ёстой гэсэн үг шүү дээ. Яхад харуул сүсний чулуун энэ төрөг бол заавал яхад харуулах ёстой шүү дээ. Тэрийг бол эмнэлгээр явахаас өөр аргагүй гэсэн. За ээжүүдийн санаа зовоодог асуудал за ер нь л эцэгчүүдийн санаа зовоодог асуудал бол өвлийн улирал гэдэг. Яагаад гэвэл хүүхэд багчууд өвлийн улирал дархлаа нь муудаж ханиад хүрэх нь бол маш их ихсдэг байгаа. Дээрээс нь бол яг олон нийтийн газар явдаг, цэцэрлэг сургуульд явдаг хүүхдүүд бол байнга ханиад төрж эцэг их нь яаж одоо дархлааг нь доктортой байлгах уу, дээрээс нь ханиад өрөхгүй тулд агаарслахын тогтмол бас хэр аргатай эцэг эхүүд гаргаж чаддгүй. Яагаад гэвэл өөрсдөө бас ажилтаа байдаг учраас тэгэхээр хүүхдэд зориулсан бас заслага байдаг. Тэр заслагын хандлаар та тайлцуулаач. За яг үнэ би бүр яг энийг хэлье гэжсэн. Сая яг ярьсан. Өстой зөв байна. Яагаад бол одоо яг энэ хүүхдийн улирал эхэлж байгаа учраас улирлын солилцоон дээр ялангуяа хүүхдүүд одооноос эхлээд хүүхдүүд одоо нэг бөөгнөрч эхэлж байгаа шнэ цэцэрлэгс яшлын яваад эхэлж байгаа учраас нус нь гожоод эхэлж байгаа ханиа төрөл эхэлж байгаа шнэ. Тэгвэл хүүхдүүд ерөөсөө мультивитамин, витрол хоёрыг хэрэглэх хэрэгтэй гэсэн. Энэ хоёрыг хэрэглэж явахдаа хүүхдүүд ямар нэг сөрөг нөлөө олохгүй дархлааг нь маш сайн дэмжиж өгдөг. За тэрнээс гадна одоо хүүхдүүд маань ерөөсөө 6 нас хүрээ сургууль ордог болсон шнэ. Тэгвэл хүүхдүүдийн маань нөгөө ачаал ихсээд эхэлж ядарч байгаа гэсэн. Хүүхдүүд өөрийн мэдлүүл хөөрхөө ингээл жоохоо яг төдийн наснд бол тоглоал байддаг хүүхдүүд одоо хичээл номд эхлээд мэдээж хүүхдүүд эцэг эхчүүд хүүхдүүдээ одоо муу сураасаа хичээл битгий хийгээсэй хэлэхгүй шүү дээ. Яаж хичээлийн хийлгээ суулгаал давтуулна. Тэгвэл тэр хүүхдүүдэд бол үр дүн аягүй сан гараад эхэлсэн. Энэ ядарч нэр сургуульд орж байгаа 6 настай хүүхдүүдэд одоо энийг хэрэглүүлээд эхэлж байгаа. Хүүхд ерөөсөө ядархаа билчтэй юм байна. Тэгээ аягүй маш мундаг бол хичээлээ тогтоох нэг сайжраад ирчтэй юм байна. За тэгээд нөгөө ингээл ядраал сулдаагаал одоо зарим эцэг эхчүүд хүүхдүүдэд дагуулад ирсэлээ сургуульд орсон цааш ингээд тураад байна. Манай хүүхд ерөөсөө ингээл эцээд ядраад байна гэж ирдэг. Ерөөсөө энэ бүтээтүүн хэрэглээд ирэхээр юу аягүй сайхан сэргэлэн болоод ерөөсөө бүр их гоё болоод энэ тэгчээлээ аягүй сайн болцвол маш олон байгаа. Тийм учраас хүүхдүүдтэй ер нь бол энэ хоёр бүтээтүүнийг болж игэл ер нь энэ өвлийн одоо 3 сарда хэрэглүүлчих юм бол
аюул байхгүй л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тий. Тэгэхээр манайхан бас нэг зарим нэгдэж туйчрал тий. За энийг хэрэгжилчихсэн чинь ханиад ийм өхгүй юу, ханиад хүрхгүй юу гэдэг. Тэр бол ерөөсөө та бас өөрөө мэдээж энийг хэрэгжилж байгаагаас бид нар нөгөө хоол ундны дэглэм одоо орчин нөхцөлөө бас тогтцоолох ёстой шүү. Хувцас мураа хүртэл зохицуулах ёстой. Өөртөөсөө шалтгааллах юм аа мэдээж эцэг өвчтөд өөртөөсөө бид шалтгаалж байна. Хамгийн гол энийг хэрэгжилж байна гэдэг чинь учир нь яаж нөхөр ерөөсөө тэр дархлаагийн дэмбээд тэг вируснаас л хамгаалж чадж байна л гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр сайхан дархлаагийн дэмбэж хүүхдээ хэрэгцээд ирдсэн мэдээж хамгийн сайн гэсэн хоол ундаа хүүхдүүдэд ээж өгж байгаа шүү дээ. Тэгвэл тэндээс бас авч чадахгүй юм байна. Тэгвэл энэ бүтээтгүүн хэрэгжилж байхад бол танаа хүүхд бол эрүүл байна, улам сайхан сэргэлэн цаваа хичээл заруулах улам сайхан байх болно гэсэн. Тэгэхээр энэ дөрвөн бүтээтгүүн бол гэр бүлийн хэрэгцээнд бол маш хэрэгтэй. Ялангуяа одоо ээж нь ч юм уу яг одоо дархлаагаа сэргээх төрсний дараа ялангуяа эмэгтэйчүүд өвдөнтэй болох үс суугарах за үс нь одоо уунах байсгээл одоо дархлаа нь модож өвчин тусам магадлал маш өндөр болчтой. Тэгээд эмэгтэйчүүд ямар бүтээгдэхүүн хэрэглэх үү, ямар витамин хэрэглэх үү гэд ээжүүд маш их асууж идэг. Тэгэхээр бас давхраас ээжүүд маань өөртөө хэрэглээд хүүхдүүдтэй бас хэрэглэх боломжтой байна. Яг жирэмсний үед бас тооноос маш их өгөөд ер нь бол гадуур явхаа хориглоод байнга одоо гэртээ ингээд хөвтэй гэж эмчийн одоо тийм заавар байдаг. Тэгэхээр жирэмсэн хүн хэрэглэж яг алийг хэрэглэх боломжтой. Жирэмсэн хүн бол ер нь бас өхүүлүү. Тий, ерөөсөө энэ виталитагаас бусад энэ гурыг зайлшгүй хэрэглэх ёстой бүтээгдэхүүн. Ялангуяа энэ дотор бол ерөөсөө жирэмсэн хүний хэрэглэх ёстой гол бүтээгдэхүүнд энэ дотор орсон байж байгаас байхгүй юу. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхээр яаж юм хэрэг нөгөө ургийн хөгжил маш сайн болдог. Одоо ингээл ялангуяа өвлийн цагт жирэмслсэн хүмүүс ингээл одоо хавар төрөн штэ тий. Тэгэхээр чи нөгөө хүүхдүүд нь янз бүр ургийн гажигтаа төрдөг юм уу, уус их бохор төрдөг гэдэг. Тэгээд ингээд дутуу төрөх гэдэг. Тэгвэл энэ бүтээтгүүнийг хэрэглээд яг мэдээж одоо эмчнэр бүтээтгүүн одоо веган төрлийн бүтээтгүүн хэрэглээд поливитамин хэрэглэгээл яадаг шүү дээ. Тэгвэл тэр бүгд энэ дотор орсон байгаа гэсэн байхгүй юу. Тэгээ энэ шингэн хэлбэрээр орсон учраас ямар нэгэн чэйж хорсгох ч юм уу тий ходоод гэдсэнд ямар нэг сөрөг нөлөө байхгүй байхгүй юу. Ионжуулсан одоо хэлбэрээр орсон гэсэн. Тэгвэл цусаараа дамжуулаад энэ хэрэгцээ бүтээтгүүн аваад ялангуяа бид нар энэ дээр онцгойлон заасан байдیں۔ Бага насны хүүхдүүд жирэмсэн хүмүүсийн зайлшгүй хэрэглэх ёстой бүтээтгүүн гэсэн. Энэ дотор бол ерөөсө 72 төрлийн эрдэс минералаас гадна 200 гаруй төрлийн 70 гаруй бүтээтгүүнд орсон байгаа. Бид нар хоол ундаас авч чадах нь энд орсон байгаа. Одоо хаваа машга замаг гэж холор хэлгээл бүгд энэ дотор орсон гэсэн үг байхгүй. Тэгвэл энэ бүхнийг ингээд бид нар жирэмсэн хүмүүстэй хэрэглэж байгаа боловч нь ерөөсө тооноос өгж байгаа хүмүүс цус багталтай хүмүүс дээр тийм ээ. Тэртээ дэргөө ураг маань ихийнхаа бүх одоо эрдэс минерал тэжээлийг аваа гарч байгаа шүү. Тэгвэл их зайлшгүй өөрөө маш ихээр нөхж явах хэрэгтэй. Тэгвэл тэрийг нь энэ маань давхар нөхж. Тэгвэл энэ хэрэглэж байгаа. Жирэмсэн хүмүүс нь чэйж их хорсдог штеп. Хордлого өгдөг. Тэгвэл энэ хоёрыг хэрэглэж байгаа тэр чэйж хорс гэдэг асуудал хордлогын асуудлаас бас урьдчилан сэргийлж чадна гэсэн. Ер нь хүндрүүлэхгүй гэсэн шүү дээ. Тэгвэл энийг хэрэглэж хахад энийг хэрэглэхэд одоо энэ тураад гэж энэ тураачих юм биш үү гэж бас хүмүүс асуудаг байхгүй юу. Ер нь бол манай бүтээтгүн болохоор зүгээр учир зүгээр тураах үйлчлэг бол биш. Баланс тэнцвэржүүлэх үйлчлэгээтэй гэсэн үг байхгүй юу. Тэгвэл жирэмсэн хүн хэрэглэж яхад тэр хүн уулаасаа хэрэггүй илүүдл одоо муу өөх гэж ярьдэн шүү дээ тийм ашиггүй одоо тэр өөх нь бол гар нөхөөс биш одоо хэрэгцээтэй одоо байх ёстой өөх нь бол хэмжээгээр байж л байна гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр ямар нэг хүнд санаа зовхон байхгүй л гэсэн. Хүмүүсийн хувьд бүтээгдэхүүний үн маш чухал гэдэг. Дээрээс нь бас гэр бүлээр авал мэдээж яг хямдралтай багцтаас хамрагдах боломжтой юм. Тэгэхээр алимаксын бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд үр дүнгээ өгсөн маш олон хүмүүс байдаг. Тэгэхээр хүмүүс өөр дээр үр дүн гараад ирэхээр хайртай дотны хүмүүстэй бас эрүүлжүүлчих юмсан, хайртай дотны хүмүүсээ эрүүл сарвал байлгах юмсан үүднээс ойр тойрны хүмүүстэй бас сурчилж эхэлдэг. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд надад ийм үр дүн гарлаа, та нар нэг хэрэглээд туршаад үзээч гэсэн маш олон хүмүүс байдаг. Тэгэхээр хөдөө орон нутгаас одоо танаа хэрэглэгчд минь мэдээж хэрэг олон баг. Тэгэхээр хөдөө орон нутаг руу яаж одоо хөргүүлэх боломжтой гэдгийг дээрэс нь олон улсадаас энэ хүү бүтээгдэхүүн худалдаалдаг учраас салбаруудаараа олон улсын аль нэг улсад одоо хэрэглэх гэж байгаа хүмүүстэй хэрэглэгчтэй яаж хүргэдэг юм болов? За манайхан орон нутагт бол ер нь бид нар одоо энэ тендер унаа гэж ярьдээ шүү дээ. Бүхэл одоо орон нутг руу одоо унаа явдаг болсон. Тэр унаандаа бид нар хийж өгөөд одоо орон нутгийн хүмүүс манай зөвлөхүүдтэйгээ холбогдоод одоо дансаараа одоо мөнгө шилжүүлэнгүүт шууд одоо орон нутгийн унаа тэгээд өгнө. Тэгэнгүүтээ холбож өгнө. За ийм номертэй ийм машинтай өглөө шүүгээд ингээ авчдаг. Энэ тэгээ баг хэрэглээс орсон байж байгаа. Орон нутгтаа бас бидний одоо баг командын хүмүүс байж байгаа юм бол тэр хүмүүсээс дамжуулан авсан ч болно. Ер нь бол энэ бүтээтгүүнийг аваад хэрэглэж байгаа хүмүүстээр болохоор ер нь бол
найдвар талдаа ер нь ямар нэг одоо өгөхгүй байх вэ? Одоо мөнгө одоо дансруу одоо таних хүнээр авчаад одоо бүтээт ирэхгүй байх гэсэн асуудал байхгүй. Яагаад бол манайх болохоор одоо Алимакс компани ч болохоор албан ёсны компани, грант салбар гэдэг маань Алимакс компани нэг салбар нь шүү дээ. Тэгвэл тодорхой хэмжээний одоо буух эзэнтэй буцах хаягтай л гэсэн үг шүү дээ. Тэгвэл буух эзэнтэй буцах хаягтай юм хүнээс юм авч яана гэдэг чинь танд бол айх асуудал байхгүй, санаа зовх юм байхгүй хэрэгжилж болно гэсэн. За олон улсад бол ер нь бол яг би олон улсаар нэлээд явж ажиллаа хийдэг л дээ. Тэгээ сая бас нэг Турк яваад ирлээ. За Турктайгаас монголчуудаагаас уулзаад онцлогоо шилжгээг хийгээд ирлээ. Ер нь бол хаасайг бол гадаад ажиллагаа ажилладаг. Яг л адилхан манай үнэхээр амьдралаа дээш нь татъя л гэж хүмүүс тэнд очиж амьдэрдэг. Үнэхээр ядарсан байна. Би хаана дандаа асуудалтай байна. За тэнд ч бас эмнэлгээр яваад хэцүү байдаг юм байна. Тэгвэл энэ бүтээтгүн маш их сонсдог, бас авч чаддаггүй байсан гэлээ. Тэгээд одоо энэ ингэж авд ингээд ер нь аль ч улс оронд бол өөрийнхөө тэндээс гэрийн хаягаараа захиалал авчдаг юм боломжтой. Тэнд байгаа хүмүүсүүд бас Монгол руугаа одоо бидэртэй харьцаа бидний одоо Facebook хаяг байж байгаа шүү дээ. Хаягаараа бид нар Limax MJ гэдэг одоо миний ажилладаг пэйж байгаа тэрлүүгээ холбоотой байнгын гадаадаа сандаа хүмүүс яадаг. Одоо тэр солонгостойгоо хэрэглэж байгаа хүмүүс манай бас тэр хуудасаар холбогдож авч хэрэглээд ингээд сайхан захиалга хийгээд ингээд үр дүн гаргасан шүү дээ. Гэрийнх нь хаягаар захиалгыг би эндээс гэрийнх нь хаягаар хийгээл өгч чинь. Тэгэл гэрийн хаягаар өөрөө хүлээгээл авчдаг гэсэн байхгүй. Тэгэхээр ямар нэгэн одоо асуудал байхгүй. Заавал Монголоос гадаад руу явуулдаг ч юм уу тийм асуудал ерөөсөө байх. Гадаад байгаа гэрийн хаягаараа л өөрсдөө захиалаад авчдаг. За баярлалаа. Эртлэн хурж ирж за бид нарт дээрээс нь одоо энэ сайхан бүтээгдэхүүнүүдийг танилцуулсан танд маш их баярлалаа. Олон хүмүүсийг эрүүлжүүлж, олон хүмүүсийг өөрсдөд нь санаа зовоодаг асуудлыг шийдэж өгсөн танаа хамт олон өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. За телевиз үзэгчтэй ч гэсэн маш их баярлалаа. Манай бүтээгдэхүүнийг та нар хэрэглээрэй. Үнэхээр та нарын амьдрал үнэхээр сайхан өөрчлөлт бол гаргана гэсэн шүү. Гранд Плаза дээр маргааш бүтэн сая өдөр 3 цагаас сургалтын тэрээрээ бас анхлагаа эхний хорин үнэгүй шүү. Энийг бас дахиад давтан хэлчихье. Доор байгаа утасуудаар холбогдоод манай зөвлөгөөтэй холбогдороо. За өдөр бүрийн эзэгтэй нарын цаг нэвтрүүлэг маань та бүхэндээ 14 цаг 30 минутаас хүрдэг. Тэгэхээр дараагийн эзэгтэй нарын цаг нэвтрүүлгээр эрг уулзлаа. Түр баяртай эзэгштэй.